Төрийн аудитын байгууллага танилцуулж байна. Таны төлсөн татвар үр ашигтай зарцуулагдаж байна уу? Төсвийн хөрөнгийн зарцуулалтанд тавих хяналтанд таны оролцоо яагаад чухал вэ? Та бүхэндээ төрийн аудитын байгууллага болон нээлттэй аудит цахим сайтын талаар товч мэдээллийг хүргэе. Аж ахуйн нэгж, иргэд, олон нийтийн улсын төсөвт хуримтлуулж буй нэг төгрөг тутмын зарцуулалтанд төрийн аудитын байгууллага хараат бус бие даасан хөндлөнгийн хяналт тавьдаг. Төрийн санхүү төсвийн хяналтыг хэрэгжүүлэхдээ олон улсын болон төрийн аудитын нийтээр хүлээн зөвшөөрсөн стандарт зарчмын дагуу аудит хийдэг. Аудитын төрлүүд гэж юу вэ? Санхүүгийн аудит нь санхүүгийн тайлагнал холбогдох стандарт шаардлагын дагуу үнэн зөв илэрхийлэгдсэн эсэхэд санал дүгнэлтийг гаргана. Гүйцэтгэлийн аудит нь засгийн газрын бодлого үйл ажиллагаа зохион байгуулалт нь арвилан хэмнэлттэй, үр ашигтай, үр нөлөөтэй байгаа эсэхийг тогтоодог. Харин нийцлийн аудитаар төрийн байгууллагын үйл ажиллагаа нь төрийн санхүү, төсөв, нийтийн өмчтэй холбоотой хууль тогтоомжид нийцэж буй эсэхийг шалгадаг. Аудитын тайланг хаанаас үзэх вэ? Төрийн аудитын байгууллагын үйл ажиллагааг ил тод нээлттэй мэдээлэх, харилцагч талуудтай үр нөлөө бүхий эргэх холбоог бий болгох, мөн төрийн хяналтын хэрэгжилтэнд иргэд олон нийтийн идэвх оролцоог нэмэгдүүлж, сайн засаглалыг бэхжүүлэх зорилгоор нээлттэй аудит мэдээллийн портал сайтаа танилцуулж байна. Нээлттэй аудит цахим сайтыг хэрхэн ашиглах вэ? Иргэн та www.open.audit.mn цахим сайтад зочилж аудитын энгийн ойлгомжтой визуал тайлантай танилцах, статистик мэдээллийг үндсэн эх сурвалжаас нь авах, Тайланд цэснээс аудитын тайланг оноор, аудитын төрлөөр, төсвийн захирагчийн ангиллаар болон аудитын нэрээр хайлт хийж дэлгэрэнгүй харна уу. Иргэдийн оролцоо цэсний аудитын сэдвийн санал авах хуудсыг бөглөж, олон нийтийн анхааралд орж үнэн зөв хариу хүссэн, нийтийн ашиг сонирхлыг хөндсөн асуудалтай холбоотой санал хүсэлтээ бидэнд илгээж, аудитын сэдвийн сонголтонд оролцоорой. Мөн та шилэн данстай холбоотой мэдээлэл авах хуудсыг бөглөснөөр шилэн дансны хэрэгжилт, зөрчлийн талаарх мэдээлэл гомдол хүсэлтээ илгээх боломжтой. Бид аудитын сэдэв, шилэн данстай холбоотой мэдээллүүдийг нягталж, нотлох баримтыг үндэслэн байнгын буюу бодит цагийн хяналтыг хэрэгжүүлэн ажиллаж байна. Хамгийн чухал нь таны ирүүлсэн мэдээлэл нь үнэн зөв, баримт нотолгоотой, шударга байх шаардлагатайг битгий мартаарай. Төрийн санхүү төсвийн хяналтын ач холбогдол нь юу вэ? Хууль тогтоох байгууллага, шийдвэр гаргагчид болон татвар төлөгчдийг бодит мэдээллээр хангах, олон нийтийн оролцоо, хяналтыг сайжруулах, төсвийн хөрөнгийг үр ашигтай төлөвлөн орлогыг нэмэгдүүлж, зардлыг бууруулан арвилан хэмнэлттэй, үр нөлөөтэй зарцуулснаар төрийн санхүүгийн удирдлага сайжирч, иргэдийн амьдралд эергээр нөлөөлөх болно. Та дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл нээлттэй аудит цахим хуудсанд зочлоорой.